83 нутгийн одоо хөрөнгө оруулалтын хүрээнд бас эмнэлгийн тодорхой хэмжээний төсөл, засвар, санхүүжилт дээр бол тусламж үүсгэхийг бол аймаг орон нутгаас бид нэр дэмждэг үүсгэж чадсан. За энэний томоохон хөрөнгө оруулалтыг одоо дурдж хэлэх юм бол өнгөрсөн жил бид нар одоо Ховд аймагт энэ баруун бүс нутгад 128 зүслэгтэй компьютер томографи аппарат бол эвдэрсэнтэй холбоотой. Энийг одоо зас шийдвэл 350 орчим сая төгрөгийг аймгийн иргэдийн урдын төлөөлөгчдийн одоо саналаар шийдвэрлж бид нар энэ албан ёсоор үйл ажиллагаанд чиглүүлж оруулсан. За дараа нь одоо манай Ховд аймгийн бүс нутгийн өмчлөгчнүүд төвийн нийт ажилтны 50% болох юм сувлэгч нарыг чадварчлуулах ажлын байранд ирэх сургалтыг нь жигдрүүлэх за ажилд одоо идэвх санаачилтаа болох за шинээр одоо ажилд орж ирж байгаа сувлэгч нарыг бэлтгэх зорилгоор сувлэгхэн хөгжлийн төвийг бол 100 орчим сая төгрөгөөр анхудаа одоо энэ 21 аймаг дотроос сувлэгхэн хөгжлийн төвийг манай байгууллага дээр албан ёсоор үйл ажиллагааг нь эхлүүлсэн.